За би тэр ус. Одоо 6 цаг гарсан. Бензин нэгээд үү. За гарч чая. За нутгийн зөв хөлгийн жалаа татгах юм да. За сайхан нар гарч байна да. За нараага юм уу нугаа гарч битгий таа юм аа. Энэ зөрийн тоо. Миний хавь цаар дээр одоо чи 205 байна. 2 см нэг. Ага хөтлөгч нэг хараад ирнэ. Тэрийг юм хүлээж гээ. Эм най байхгүй гэсэн юм. Үгүй сайн байна. Вау. За. Ачаавараага иргэдэ шалгаад, бензин дусаа шалгаад. Зөвөө ирэхгүйсэн хараад амны хэлээ. Аа ингэ явах гэж байна да. За. Хөксөн юу гэж хөксөн? Яах гээд байна хөксөн ба? Уушаа. Мэдхгүй бол энэ айлын автоман. Уушаа уушаа. Дугундаа сүүд усаана за. Автоман даалгаж. Уушаа айл танаа машин нэ араа. Тэгээ таа хөл хөл. Хөл хөл чинь. Хөл хөл явж байгаа шүү. Нөгөө чуг унц чинь. Хөл хөл чинь. Йоо, чи. Оо як гад болчихсон. Эй ба. Эй ч гоё юм. Машин маань уурсаага сада авчлаа. Нэг урд уура эвлгийн уура. За баяртай ээж. Хайртай шүү. Цоо хэр явцгаа баяа. Баяа. Цоо хэр явцгаа. Цоо. А тэгэд 120 яваад цайл тий. Аа? Аа, хаасан юм. Одоо цаамаа хааж гэдэг юм. Энэ цайл чинь. 160. 160. 160. Аа, кем татгав. Аа, одоо. Эхний цайл. Цайл нэг. Тэр болно. Тэр давчхад өгөөд яаж байна? Ахын юм яваад энэ талхаж шээ. Сайн л даа. Хаалт л авчих. Сас зэрэглээд сүнхээрэтэй. Ауз хархан уулсан мен. Амин. Зүрхэнд минь уяа.
явах юм уу? Хөлийг Наша. Хөлний яг энэ юунд энэ тийм амар ачаал өгд юм байна. Яг хуруугийн алтны юм уу? Хөлний үсгээ. Хөлний дээ. Эхт. Эхт. Айда дахиад яах тэл яаж юм яаж гинэ. Нэ юу яаж гинэ. Утас уу гэж тэнгэ доо. За манай энэ хоёр өмнө хийж байгаагүй Жимисээ алаглуулж Молцоглож тогтсон тэнгис минь Ширгэж дундар хаан умартсан Ширээж цагаан нуур шахрам үнэртэй саруул тансаг нутагми сангийн бодгор шиг анхилсан саглагар ногоон эрдэнэсэн тэнтэг бурхан багшийн юу тэнд дайц аа нэг юм байна аа нэг дугуй шангалах хэрэг үү шангалж байгаа шүү чи маань газар зүйн дээр яаж энэ дэж боос уусаад тод ихтэй яаж хэрэг шинээрэг адуучны өргөнд мэндлэн багаг Энэ зэгтээ зөндөө бодё юу гэдэг юм нөгөө суврууд бол байдаг юм. За эргээд нь бүгдийг нь хавлуулж байхгүй. Ийг ингээл болч. Энд дээр бүгд зүг авах болно. Баяц нь ганцхан юу биш юм шүү дээ. Ийм Монгол аймгийн юм шүү дээ. Тийм. Монгол төв.
За бургалтан гол голд энэ манай тав гэрээ ажиллаж байгаа усанд орж байгаа. Дундаа нэг гар нүрийн савлаа тэрийг унгаагаасай. За манай зарим нь энэ тал ингэ майхна барина. Гоолтай бигэр бигэрлүү орж ийлээ. Оо завтай юм. Ста явуул завтай юм. Чичмэний үс орж ижээ. Баатхан баттахгүй юм.
Чата ингэж бичээд ахтай яад ингэ дараа нь тэрхүү ах.
За ээж харих юм дээр ирч аа. Одоо явах газар үү? Хөөе, одоо чи. За хэш хайхантай гартай. Тэжиг авирж энэ та. Эс чулуун дээр явж байгаа гэсэн болохоор ийм их зам харахаа гоё л харагдсан. Хөө хий гоё гоё. Хаттай юм бай. Боё миний анаа зөвөт. Хатаас нь дагж явж та буруу ийв. Тимс хурдгийг юм бай. Эй, манай доороос явж бай. Эй, яваарай. Ой, энэ халтарч шүү. Шүү. Оба. Хэр. Яа. Ахтар гаж ирэв үү? Энэ хайр хатдаг. Үгүйс бай. Дараас хи алдаал яваад. Энэ л хэчгээр хат юм байна. Хүүхэн хэл гинэ. Хайлын байхт нь хүүхдүүд хэсэгцэн байх та. Таа шаг энэ нэг зүрх та миний утас. Чи нэг дүрч чим хэлэх. Энд дүр. Яг энэ дээр миний гэнэ. Аа тийм ингээ хоёр талаараа ингээ өрөөд ичнэ. Тэр үе ануч. Оо нөгөө хүү миний. Оо хинэ наача. Холо моло өгдөг хүүхд хэдэм шүү. Хоёр талаар нэг зүгэж чинь би сахар хөвгтэй. Өрн өрн бүгдээрээ өрн. Хара ингэж байна. Өтөөгөө эндээ өргөд. Нөгөө талд нь өтөөгөө өргөд. Хайлаа. Энэ тийм шүү. Хайлаа. Энд дэрж штэ. За, дэшэ. Дэшэ. Хараа. За, одоо энэ. Одоо сондор нөгөө талд нь өргөд. Хоёр талаараа. Хоёр талаараа ингэж хашгаад хашгаад. За юм бүү хат руу ирлээ. Сайн уу? Ой. Дэлгэцсэн юм шиг. Нэг гоё. Тэйтэй хэцүү шүү дээ. Албаад явах байх гэж. За юм боо. Хүү.
Аа, тоонууд бол энд үгүй байх нэг үгүй шүү дээ. Тоонууд тэгээ. Аа. Эй, бүтэт. Эй, бүтэт. Йоо. Йоо. Толгой юм бэ? Йоо. Йоо. Йоо, толгой гэж штэ. Яа юм бэ? Йоо. Юу нэг хайрцаг. Аа тэ. Энд хүслээ шивдэж байна. Йоо. Йоо. Юу нэв? Сэндэг юм дээр дарах гэж байна. Тэр доор нь харж байна. Йоо. Йоо. За хүслээ. Хүслээ хат гэж шүү. За. Явара манаха. Тара явара. Явара нара. За нааша. Нааша яв 9 дугаар руу оръё. За. Тогоо надад ичлээ ингээд. Хараас ингээд. Тийш явах юм аа. За тагоон дээр хэлээ. Аялагч нар яг сүүдэрлээд. Сайн ээ. Дараагийн дуулыг хараагүй. Зүрх мөрх өстө дэлсэн үү? Дэлсчих. Дэлсчих шүү. Энэ нара тагоон юм. Амар гүнзгий юм байна. Яроодгүй харагдчихтий хараа. Яроолахгүй. Энэ хичнээн үү? Энэ яа хөрг юм дидэгчихгүй. За манайхан тэг сайн авчаа нүү. Сайн уу? Ам атсан. Йоо, дидэр ярилцаж байгаа. Айлгаа хийчих. Мөрүүл айлгаад байгаа юм. Куш куш. А. Ингээд тайлхах гэж байна уу? Үнэс тайлхах. Яасан юм? Мартаа ой, нааш. Ингээд толоогоор ингээд ээ. Чаддаа мат. Тэр хөтлөөр гарсан мэт гар гэж. Тоотой байгаа нэг. Сайн ээ. Хэсэн тогооносоо бууж байна. Даван бууж байна.
аа гэдэг юм. Хайраа хэлдэг юм. Би чамаг ярьдаг байхад. Энд дээр юм аа гэдэг. Уулынхаа урд нь харцсан. Бүт ингэж хараад. Бүт ингэж хоош оруулаад. Энд машин дээр очив. Аа. Хэдэн сар алхаагүй алхалтаа. Нэг өдөр базаа шаачлаа шүү. 2-3 сарынхаа алхалтыг базаа шаачсан шүү. Аа тийм ээ. Хэ маяг. Аа энэ юм. Түгэл яам. Тэгээ. Аа ишээ өрөдөх. Оош. Түгэл өгдсөн. Мун тэр хавхгүй яах вэ? Хэн хай юу? Фоконаш. Я хай юу гэсэн зураг авах уу? Оо. Оо, айтууч байгаад. Чи бандашга сохот. Дээрээс тооч игнэ. Оо, батархгүй. Оо. Ачтан бурлын мэнэ Ачин ачиг үнцинээгээд Алта зүлтэрт явун удахо Нар босун хайраара Намайга дэйг үдэсэ Насын жады бойям тара А, ирдэй байна! Ёй! Аа, сайн суучаа юу? Эй, яас, яасан сайхан цэвэлчээ. Батарей нэг болчихлоо явах гэсэн бай. Батарей хамт байх таа. Аа баа машин ашиглаж байна. Одоо трансформерд бол машин надад шалгаж байгаа шүү дээ. Аа зүг. Гэгийн нуур шүү. Гэгийн нуур. Гэгийн нуурын үндэс. Түтэн дээр нь ирээд. Хайсад орж байна аа. За энэ цаг хүүтэн байгаа да хүүтэн таашрын дотор.
А харахгүй зүгээр хэлэх гэсэн. Хоол гэр тасаа. Харахгүй. Ой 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 ой. Тэгвэл бара төвшин байгаагаа болохоор энэ нөгөө юу нь урсдгүй мэ. Тэр нэг цагаан эрг мэрг хүрхээр төвшнийг хэсэл төвшний хэсгээр энэ дээгээр даваад нөгөө урсгал нь харагддаг юм. Тэгээд одоохондоо тэр нь харагдахгүй болохоор төвшин байгаа байна. Бара хур багтаа болохоор өдөгдөг юм бай. Тэгэхээр аягийн хүн ихсчээж хайлахаар юм штэ. Энд ч одоо юу гэсэн үү? Халжид ийшийг асгах нь шээ. Ийм бай. За. Хоёмаа. Тэгэхээр систем систем таар ярсаар ярсаар нэг юм уу гэж бодлоо. Ямц дээр өстө байлаа. Ямц дээр байлаа гэвэл. Аа ингээд ааша болоод аа. Ааша болоод. That is how I know you go on. Yeah, I got all your heart. Across the distance. Side to day to sun. Don't know ya. Get your hold on. So boy, you got it, lah. Stand your hand. Get your hold on. Boy. Сэрийн хүн гоё газар байна. За сайн байна уу? За ажил тавдаг уу? Ямар гоё. Оосон. За хэдэн мегаватттай явж байна? За 3 мегаватттай. Таттай талрууга 4.6 мегаватттай. Төв бүсийн нэгэн системээс олохтой 1500 1.5 мегаватттай. Одоо энэ тийм 6 гарч байгаа. А одоо станцаас гарч байгаа нь 3 мегаватт. Ой чиг юм аа. Энэ одоо генератор турбин басна да.
Энэ юу илүү тийм үү? Мэдэхгүй. Аа за. Far across the distance and spaces between us, you have come to show you go on. Near, far, wherever. Тэр бид ямар ч усгүй хоёр хацал дунд дээр үзсэн. Өнөөдөр устай хавцал дунд дээр үзэж байна. Өө, сайн сайн үзэн. Сайн үзэн. Хоёр нь. Сайн байна. Өнөөдөр гэсэн чинь устай шажигсан химээтэй газар явах хоёр. Өгсөр үг. Ямар ч ус нус байхгүй газар. Алхаш тий. Хуур хавцлалдах байдаг. Хуур хавцлал яваад байдаг. Тэгвэл өнөөдөр үн даа дураараа. Шалт шалт.
Харин ховдод ирсэн биш нэг даймаа болчих гайгүйгаа. Манайха. Аургууд эсвэл боо юм болж шүү нэ. Ирсэн ч ань дайм шүү даймаа болчихсон. Өмө. Хоча юу өрсөн самраач шүү. Аа. Эм үзэг усуд эсвэл мэл гахаж цэл өгч яах юм. Яна айгу. Энэ минав юу зүд янгос хоёр. Гүжин уулаад байх юм яа гэв биш яасан юм бэ. Хавтад эсвэл станд дантай таарч үгүй. Айгуугаа. Hey, come on, say it. Come on, come on. Come on. Come on. Ah, no, it's one thing, it's just a touch. Come on. Do you see what I'm talking about? Хай шомбаач дөхөлт. Хав зэ талгаач өвдөд байгаа шээ хүн шиг босоод. Шомбаач гаш тий. Оо, байга. Амс
За, алтаа да бонгон дээр өгөөд ирлээ. Зам ч бас чанга юм шүү. Эйш. Сайхан зилмэг. Алчи өргөл. Найрамдал. Хүүдний өрг. Хүүдний өрг. Баян үлгий. Я, алтанда бүгдэн дээр хөөдөллээ. Манайх тус тусдаа бүгдээ зураг авах уучлаа. За. Самос чанга юу? Янзы юм аа, янзы. Хаа? Ой. Саад туу ингэж юу авах гэж. Хайртай. Хайртай. Гэвэл өөд гэдэг. Аа, ороог сайхан байна. Ороод тоод нь явах уу гэмээ, тий? Ороод байна гэсэн. Доор ослоо. Морь уу. Төр төсчээ даа боё. Ашгараад. За, сэтгэлээ юм бай. Өө, сайхан байна. Айлын 9 хоног алтай 5 богд дээр ирлээ. За, бартаатай их зам эвгүүч гэсэн ямар нэг юм. Тасалт бүгээр аюу гоё аа гэхээ. Ирэх ч байгаа хүмүүс бол энд нөгөөгөр ирэх юм хэцүү юм бай. Бид нар сая сүүн гол дээр очиж аваад дэд энэ цэнгэн дуус хооронд нь өөндөр гэсэн цэнгэн дуусчихсан байна. Энэ уудад бүгдийн хавтай аюу гоё. Тэлэг болохоор бүр цаатлын жижиг том бүгд уудад нь харагдаж. Бичлэг хийгээд байна. Энэ энэ малчин ойлгод энэ энэ ахгүй. Малчин ойлгод хингээ бүр дуу гар. Найрандал. Тийм байна тийм. Уурхан. Найрандал. Техник явууч юм шиг. Бүхний ойлгол аа бүргэд гэж байгаа. Бүргэд гэж байгаа. Тэгээд өөрөө үлгий гэж. Үлгий. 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 Тийм уурхан юм. Тийм ээ. За тэг сэтгэлдөө хэлээрэй манай. За гой байна гой. За хэн ч чинь. Йоо. Гадаам. Эртөө гадлаач. Үнэ гадаа ахгүй юу? Тэг. Сокомо каунта сэтгэлээ хэлэрэ. Гой байгуул юм. Энэ ус
хоолндоо юу нэг юм гад л юм. Бичлэгт очлоо. Аа тэгээ нөгөө Огийн том хоёртой байлаа анхны шинэ шандыг гаргаж юуг нь гаргаж өгсөн тайл явсан маш зөв туршилтгаас яг явсан явлаа. Энд нөгөө форган хамгийн зөв сонголт юм тий. Гэхдээ форган хамгийн зөв өөрт нь очлоо цагаар хийх 7 жил барахгүй ирэх ч юм. Ари мэдээл тэг цаашаа эрэхтэй салцсан юм гээд ярьж байж дараа гэж хэлээ. Машин будаа болоод өөрөө салцсан болж ирэх юм би. Үгүй юм бол. Наасаа явж байгаа. Чи тэгж явлаа би. Ямар ч байсан аяллахаа 9-р хоног хүртэл бид нар ямар ч байсан эвнэ аримжтай аюу сайхан явж гээд одоо цаашгаа дахиад 7 хоногийн аялал байна да. Гэтэл чи зүгээр явж байгаа. Юу? Аюулгүй аймагч юм бас ерөнхийдөө энэ Алтай таван багтаас гадна энэ бусад энэ оргилууд нь ч гэсэн ингээд юу цастаа бас жижиг жижиг оргилууд юм бэ. Тэгээд нуур ихтэй тий. Баяулгүй бас ихтэй тий. Арис ихтэй. Энэ бол шанттай юм бэ. Нуур ихтэй байх. Эхлэн эхлэх бол тасарсан юм байна уу? Тийм болж байна да. Зарим бид нар дугаал мэт үсэндээ шигээр. За хамгийн холын бид тий. Одоо баруун Монгол улсын баруун хизгаалт ирсэн байна шүү дээ. Баруун хизгаалт. Одоо ингээд ирэх шигээ хэл. Сайн бас зэргийн хүмүүс яслаад оруулла энэ шигээ. Нааша сонх гэхээр болормоога хаач. Хэлийг оруулах юм уу зүгээр тусаа амгалч. Тусаа амгалч. Тусаа амгалч. Хэлийг оруулах гэсэн чинь. Хэлийг дуурсан. Хэлийг наатлын засалбар гац хийчихсэн. Энэ бо энэ цааталтай хийлээ гараад уус. Шуугаад байгаа. Тийм ээ. Зүгтээ. Энэ энэ дараа нэг юу гэдэг вэ? Энэ нөгөө нэг ямар хэлээд жив миний кино уулддаг. Генерал хийж. Тэгээд хариусах цаашаа яваад бачаа өргөлөөгөө гарна. Тэгээ энэ бүсэн дээр ингэж нөгөө кинонда гардаг шүү дээ. Бүсэн дээр ээж аймаг тунд ангал байгаа. Тэгээ нөгөө хоорондоо холбоостойгоо ингэж яваад тэгээд энэ мен наадах нөгөө наран гэх юм. Тэгээ цаашаа хайрхан болохоор тэгээ хүүхдийн хавь тэр өөч чинь гэдэг баа. Тэр цара хажуу тал. Тэр нөгөө тийш очий гэдэг юм. За очий очий. ингээд манай ямар ч зүгээр дэлээ тийм сайхан байна уу анхаарал сайж үзэх үү гэж бодлоо яа ганцник жаг жаг уувай энэ айлын явц байлгүй яах вэ энэ чинь хатан жаг жаг бол хийн шүү дээ за ингээд уучлаарай батарей лоб болсон Батарей лоб. За. Хайрхан удаа нэг сайхан эхнээс нь сайхан харуулах. Ээ. Ачаа өргөл. Наран өргөл, хүүтний өргөл. А тэр нь найрын тал өргөл. Нармант тал. Хүүтний. Хүүтний өргөл. Өргөл.
байхгүй. Зүгээр мобикын маш үлжээ бол байгаа. За. За. Хүүхд авга хүүхдээ хүлээгээч хүүрээ. Манайд морьнаас айдаг гэдэг гоёр юм даа. Зарим нэг морь мордуулах гэхээр зарим морь мордуулах. Гравт байгаа морь юм жаав. Сондор автагаа морь уу жаам. Тэ. Аа, сондор мундаг мундаг. Аим бай. Хойн толгоор да. Хэдэн нэг өмнө морьтойс хэдэн хайш алгуулж байна. Аа, юм юм. Тэгээд ард нь метр гарсан. Үгүй ээ. Ой. Надад хүмүүс энэ зүйл хийв лөө. Та ганцаа байна. Яаж Аа друга ача бууж энэ. Барид шүүш явах чи. Эмхтэй нээнэ шүү дээ. Эхээ экспорт ч байсан сүүлдээ пурган ч болоод сүүлдээ морч ч болоод дууслаа да.
Олон аа бол. За хоёр хүн хэрэг. Оо хоёрын. Аа. Тэр хүүхд улаалттай. Одоо даанч хүүхд ээж мориог боо мориноос гэж. Хүндэ мориог оно. Энэ л тэнд хурдан алхах тийм. А ингэ тайрал ийм. Биз барамба мах гэдэг хоол. Үндсний хоол. Энэ хоол гэдэг. Цогжээнтэ тоочвол. Яа, энэ өөхөн ч арай байна. За Баяу Хөлгийн аймгийн зайсан дээр гарч ирсэн байна. За андууд бүгд зурга авахлаад одоо жишээ салхин сэрүүц энэ ороо дээр ихэд салхи байхгүй сони. Сони үү? Энд харамгүй хүн харагдаж байна. Хүн байна. Аа сайн сайн явж байна. Одоо тань хэлж байна. За найз бол газар ихэд тийм биш юм байна. Тийм биш. За.
Оо, цагаан өсөл унаад. Эй, why good? Ми тен нухэн мотвири
За. Хэцүү бат яргасны. Хэцүү өдөр хөтлөө. Ахм. За ганца Ана ч муу тусын санаа. Тэгэл дээр анда бэлгийг ичсэн басна. Яг тийм. Багтаа. Ача муу тусын санаа. Хонхгүй. Сайн мөрөн. Хойгоо даавч жоохон сул байна. Аа. Хамцаа сул гоё юм. Стэ гоё. Сайн мөрөн даа. Ну янз. Эй бат. Хамгүй зөөдөл. За бат Аа хатны гай. Аа. Орчих байгаа юм. Орчих. Энэ нөгөө орохгүй гэсэн юм чи уснасаа гарах. Заач орохгүй гэдэг юм чи уснасаа гарах. Говь хар гөрөөс юм гарах байсан. Оо сажираад байгаа юм. Хар гөрөө түгэ. За. Сана ямар нэ? Боо байда. Няти. Хандом. Тэгэл багууга төвөр үзээд байна даа. Нэг очихаар гайг. Наша. Я
хүн байна уу биш гэж. Би хөлөө зүрхээр амаа. Хоёр. Тэ хэвчлэг гэж яа. Тэ хоёр. За хүчтүүд явдаг л энэ. Хажид талаас нэг хүч. Ар талаас тав хүч. Бүр ар талаас нэг. Тэдний карт үлдсэн. Ингээд цаа мах юм шиг төрж байна. За дүрэрэ дүрэрэ. Йей. Йоо чи чи. Мэн цаа. Татал фи. За ингээд гацчих шиг боллоо. Одоо хорох гэдэг шиг. За ингээд түлхэл тэглэжээ. Даан солонго төсөлд үүн да. За эхэлцгээе. Эхэлцгээе. За төрөлхийг хасгая. За яваарэ яваарэ. Э хайли. Чо. За жоохон дийлж гэн дийлж гэн дийлж гэн. Түлхий түлхий. За түлхээрээ. 3 2 1. За. За мундаг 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 бүдэр бүдэг. За тэ хавчих мундаг биш. Сайн бичлэг эйг баг. Яг тэ хийж байгаа төс. На
Баатар ихтэй ахад л да. Тийм билдэцсэн байна. За. Тэгэхээр өнөө одоо явах гэж салхитай байна аа. Араас тогтой гаш шиг. Сэн сэн тийм. За амаргуул яа. Амаргуул. Хоёр аав. Бага мессеж дүнжлэхгүй. Тэр биш үү тээ. Эний юм уу? Ба нуу гаргаж ирсэн сонголтын юм биш үү тээ. Энд нэр нь юу гэдэг вэ эсэ? Театр гарчээ. А манаас го шарахгүй байна. За. Зя манаха хүслээ хатандаа гаж хүслээ боддгийг шин штэ. Тэр үзүүрдэн очтой хөө.
Тийш бүр ямар. Тэр үзүүлэр очив. Уй чим. Нэг. Алай. Яг бол чийж очих гэж байна. Аа наасаа явсан. Башаараа. Айш явж байна. Эслий хатад үү. Маш л. Тийм харагч шүү.